Тусаачин хүрээнтэй өнгөрсөн амралтын өдрүүдэд Баян Хонгор, Өвөр Хангай аймагуудад хууль тогтоомж сурталчлах төв үүдээ нээж үйл ажиллагаагаа явуулж эхлээд байна. Улсын хурлын дарга Зондон Шатар тус төвүүдийн нээлтийн ажиллагаанд оролцлоо. Улсын хурлаас төвшүүлж буй стратег зорилтын хүрээнд улсын хурлын хамгийн газар Швейцарын хөгжлийн агентлаг хамтран Монгол улсын парламентын арчлыг бэхжүүлэх нь дид төслийг хэрэгжүүлж байна. Хууль тогтоомж сурчлах төв нь улсын хурлаас батлан гаргасан хууль тогтоомж мөн Монгол улсын хурал түүний хамгийн газараас хэрэгжүүлж буй үйл ажиллагааг орон нутгийн иргэдэд таниулан сурчлахад чухал үүрэг гүйцэтгэх юм а. Түүнчлэн улсын хурлын хамгийн газараас хэрэгжүүлж буй парламентын боловсрол хөтөлбөрийг орон нутгийн хүүхд залуус таниулах тэдгээрийн оролцоог хангах чиглэн хамтан ажиллах юм байна. Боловсруулж хилцэх гэж байгаа хуулийн талаар одоо ди парламент гэдэг дээр одоо танилцуулах бах босруулж хилцэх шатнаас нь эхлээд иргэд оролцдог. Босруулаад хилцээд баталцсны батлах явцад нь оролцдог. За тэгээ батлагдаад гараад ирсэн орнд хууль талаараа судалж мэддэг түгээж дэлгэрүүдийг хэрэгжүүлдэг байх ёстой бол эрхцөө төр тогтохын үндэс юм. Хууль ёс суулж тогтоход төр ёс арчлал хөгжил бэхжин. Хууль сурталчлах төвийн гол чиг үүрэг гэдэг юм уу үйл ажиллагаа юу руу чиглэх вэ гэхээр ард иргэдэд тэр дундаа залуучуудад болвол улсын хурлаар хилцэгдэж Тус төвийг байгуулснаар хууль тогтоох үйл ажиллагаанд оролцох иргэдийн идэвх санаачлах нэмэгдэж, улсын хурал болон бүх шатны иргэдийн төлөөлөгчдийн хурал зэрэг төлөөллийн байгууллага болоод иргэд хоорондын нээлттэй ирэх холбоо бүхий харилцааг нэмэгдүүлэх давуу талтай болох юм. Улсын хурлын хамгийн газараас бусдын аймагуудад хууль тогтоомж сурчлах төвийг үе шаттайгаар байгуулахаар ажиллаж байна. Улсын хурлын дарга Зандын шатар өнгөрч 7 хоног нийслэлийн төр захиргааны байгууллагуудын албан хаагчид зарим дүүргийн иргэдтэй уулзаж үндсэн хуульд оруулах өөрчлөлтийн төслийн талаар танилцуулж санал солилцсон. Тэгвэл 5-р сарын 12-наас 14-ний өдрүүдэд Архангай, Баян Хонгор, Өвөр Хангай аймгийн иргэд сонгогчтой уулзаж энэ талаар танилцуулж санал солилцлоо. Иргэд сонгуулийг холимог тогтолцоогоор явуулдаг байхыг бүрэн дэмжиж байсан юм. Харин гишүүдийн тоог нэмэгдүүлж болохч 108-аас 120 хооронд байх нь зүйтэй гэдгийг хэлж байлаа. Парламентын боловсролыг бас хэрэгжүүлэх юм уу даалгавартаа. Тийм учраас парламентын боловсролыг Өвөр Хангай аймгийн иргэд хэрэгжүүлсэн нь яг хөөл улс орныхоо язгуур эрх ашиг мэддэг ойлгодог энэ залуучууд залуу ёс би болно гэж ингэж харж байгаа. Залуучуудаас ямар санаа оноо гарч ин тэрийг яг энэ танхимд сууж агаад хилэлцэж байгаад улсын хурл руу одоо өргөн барих өөртөө санаа бодлыг илэрхийлэхэд одоо давуу тал болж байгаа гэж бодож. Монгол улс ардсан улс ардсан энэ замаараа явъя гэвэл парламентд хөгжүүлэх ёстой. За парламент хөгжихэд бол төлөөлөл бидний одоо төлөөлж байгаа 76 гишүүн бол төлөөлж чадахгүй байна яг үнийг хэлэхэд бол. Айл болох гишүүдийн тоо олон болгож өгөх хэрэгтэй. Энд дээр бол дэмжиж байгаа олон гишүүдийн тоог нэм хөтшөөрөхгүй. А тоо бол 76-аас ихтэж байгаа. За та ягаад тэгэ цалиараад байгаа юм гэвэл та нар төлөө зав ихтэй байна. Доороо олон хүн зарчаад өөрсдөө ерөөсөн сул төлөөтэй яваад тоог бол нэмэх асуудлыг бол зөвшөөрч байгаа. Тэгэхдээ одоо байгаа 76-аар 32 хүнийг л нэмбэл болох уу гэж бодож байна. За улсын хурлын гишүүний тоог 152 болгох 77 болох 2 бол тоон дээр тоо нэмжээсээ ажлынхаа чанарт анхаарач ээ гэж хэлмээр байна. Одоогийн үндсэн хуулийн өөрчлөлтийн талаар бол иргэд бол дийлэнх нь бол бас 152 гишүүнтэй байх санаачлагыг төдийлөн дэмжихгүй байна. А тэгтээ бас иргэдийн дийлэнх нь үндсэндээ тоо бол нэмэгдүүлэх нь зөв юм а гэсэн байр суурьтай байна. Сонгуулийн тогтолцоог өөрчлөх одоо гишүүдийн тоог нэмэгдүүлэх нь бол зүйтэй гэж үзэж байна. За 152 бол арай олон байна гэж үзэж байгаа санаачлалыг илэрхийлж байна. Үндсэн хуульд оруулах өөрчлөлтийн төслийн нэгдэхэлцүүлэг явагдсаны дараа үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах журмын тухай хууль заасны дагуу улсын хурлын гишүүд 7 хоногийн турш тойрогтой ажиллаж иргэдийн саналыг авсан бол энэ 7 хоног чуулганы нэгдсэн уралдаанаар 2 дахь хэлэлцүүлгийг хийнэ.